Монгол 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 гэж байсан ч юм уу, байгаа ч юм уу, байх ч юм уу гэж баруун нахын ярьдаг, ойлгодог. Гэж баруун нахын ярьдаг, ойлгодог. А нэг гитар бол хувааж юу гэж шүү дээ. Манай халах Оросын халваны улсуудаар бол дараа мөчлөг шүү дээ. Тайснаа жүжиг. Тийм. Тайснаа жүжигчин жүжигчин болж явж байна. Шанхайд. Хамгийн анх жүжиг гэдэг бол тайсны жүжиг гэдэг бол Европод эртний грекээр грек үеэс эхэлсэн шүү дээ. Тэр чинь хэдийн мянган жил болж. Тэгэхээр чи энэ ард түмний бас нэг суур, соёлын суур гэж бас нэг юм бас ондоо шүү дээ. Энэ нэг хөгжилтийн явцад энэ юм хөрхөөд явагдана шүү дээ. А май бидэн бол одоо нэг энэ цөөн тон цөөн тооны хүмүүс дундаас азар бас өөр Монголд бас нэг John Murray Pains одоо тусгай манаас хүмүүжүүлсэн юм нэг сургач шүү дээ. Манай хэдхэн хүн шүү дээ. Тий. Овоо тоглож явах чинь ингээд ингээд бас нэг манж төрийн үеийн бас нэг хэрцгий жанжин хүн шүү дээ. Тий. Хэлтэй ингээд гараад ирээ. Ингээд хүмүүжчтэй гараад ингээд арслан башиг ингээд тог. Тэр амар шохтой шүү дээ. Шанхайд ойрд бүр сар гарын болчлоо. Жилд дөөр жил хэдэн жил бүр залгаагаар жил бүр ирж байна. Бүр дараамаар. Калигула. Ядна Калигула зохиолч нь бол Францын гэдэг Камю шүү дээ. Тэ Монгол монголоор бол Камю гэж байна. Гитар бол Жамио гэж шүү дээ. Чиний Монгол Үгүй хааны хамгийн голж түшмэн Айлик Хун гэдэг бас дүрийг бүтээлээ. Өнөөдөр 32-аар аваа. 제가 무슨 과일? Энэ хүүнээтэй их хоргуулж арах мөдөгдөл ирээ. Сэдөө. Энэ их хоргуулж арах мөдөгдөл ширээ. Хомноо хүн явуулаа. Энэ сургуульд анх ороход бол манай багшаас эхлээд одоо бүх хүмүүс л чанга татна бол за тоглогч болох юунэ төрөнд юу сурна вэ гэж. Юунэ төрөнд хүн болохыг сурнаа гэж. Тэгээ монголчууд ч бас хүн болох багаасаа хөдөг болох унганаасаа гэдэг шүү дээ. Тэгээд багаасаа хүн болохыг сурахад хамгийн гол нь миний бодохоор бас л зан суртлаас эхлээд тийм ба нэг хүн ганцхан мэдлэг байгаад бол болохгүй бас зан суртал хүнтэй явуулцаа энэ л талын юм сурах хэрэгтэй. Бидэн л бас Шанхай энэ шийдвэрийн сургуульдаа бас олон юм их сурлаа гэж бодож байна. Чи монголоор ойлгоно гүйж яг монголоороо бас сайхан бүтөөл юм уу тийм уран бүтээлд бас оролцъё. Одоо ямар уран бүтээлийн хэлэхгүй чи дуучин юм уу, юм зохиолч юм уу, тоглогч юм аа бүр болно. Найруулагч бүр болно. Гүйж уран бүтээлд оролцоход зарим нь олон хүмүүс чинь бас чадахгүй хүмүүс олон шүү дээ. Их цоон түүний эзэлж байгаа. Тийм ба. Тийм ээ. Тий. Чи мөнөө чи бидэнд бас адилхан шүү дээ. Яг хэрвээ мөргөжлийнхөө ажлаадаа бас гүйцэтгэхэд бас яг монголоор гүйцэтгэхэд бас хэцүү шүү. Зам зайлж өгөө хой хой. Хой. Тэгээд би хамгийн гол нь би хөрөн байртаа бас нэг нутаг руугаа хараад бас нутгийнхаа дунд бас явж байгаа болохоор тэр нутгийнхаа ард түмэн бас нутгийнхаа жасаг захиргааны ажил бас өөрөө бас би бас нэг амралтын газар байна. Тэгээд ийм дунд явсаар бас муттай амьдралын дунд явсаар хүн чинь бас нэг амьдралаасаа бас нэг юм мэддэг болохоор тэг яг Яг нэг уран бүтээлч бүтээл рүү оролцох тэр нэг хооронд бас нэг монголороо бас сэтгэх нэг сууртай болно шүү дээ. Яг гүйж монголоор чадна гүйж амьдралын боттой амьдралын үйлдэлэг байхгүй бол бас яг юм хийхэд хэцүү шүү. Үнэн хэцүү. Ойлгохгүй шүү дээ. Тийм. Тий. Тэгээд Сэлжээхэн гэ. Ямар нэртэй? Сэлжээхэн. За сэлжээхэн бол одоо яг энэ чинь бас бүх монголчууд бас ойлгохгүй шүү дээ. Бурятстануудын бас нэг цэлгээхэн цэвэр налгаар сайхан нутаг одоо юм нутаг усаа гоё чимэглэсэн юм одоо чимэглэсэн юм үг шүү дээ. Тэгээд Хүүхнийхээ бас ганцаараа тэгж манай амралтын газраар ингэж энэ үзэг утгаар энэ тэрээр наалж бас зургууд камера ас авсан юу үзэгдлүүд байна. Тэрийг үзэхээр амар бас хөөрхөн гоо сайхан санагдлаа шүү дээ. Манай хоёр 17 он. 17 мөн 16 шүү дээ. 17 он. 17 мөн. Яг хоёр хүн цуг амьдарч явъя гэвэл зан аалын талаар нь яг адилхан бас болохгүй. Ягаад гэвэл жоохон нэг тийшээ яваад очих. Тэргөө жоохон адилгүй юм байсан байхгүй юу? Олон тийшээ. Манай амьдрал бол одоо улам илүү багтаамжтай. Зам ондоо хүний бүтөөсөн бүтээгдэхүүн нь ийм замтай хүн гараад ирээд байгаа. Монгол хүн штэ. Энэ чинь бас нэг монгол хүн яг жинхэнэ монгол хүн гараад ирээд байгаа. 그래? 신나 소지 뭐? 응? 그래. Манай миний хүүхдүүд яг хүүхдээ одоо хятад сурах юм уу, монголоор сурах юм уу? Яг энэ санаа зам дээр ирээд байна. Монгол өөжтэй хайртай Монгол өөж хүн байвал тэгээд Монгол сайхан амьдрал нь тэр хөөрөл байна. Өөж байхгүй бол бас нэг амьдрал бас нэг ямар ч хүлээл гэж цай маа бүх амьдралын тийм өндөр амтал байх хав юм да. Хэцүү шүү. Мамаа нь энэ байна. Энэ. Чигийн гол гол нэг бас явж. Бод нь бас дандаа учир олон. Тэгэхээр нэг жилд мэдгүй хүмүүс таасан хөзөө ирсэл гэн хөлөн байртаа байхдаа. Гауч би хөлөн байртаа заримдаа бол бас нутагтаа бол бас хэдэн сар сууцсан байхад хүмүүс одоо бас мэддэг уртч тань чинь дандаа явж л байдаг хүн. Би өөрөө багасаа нүүдэлчин хүн шүү дээ. Аа байхад бол бид нар хонь хөрөөрөөд бүр зөөдлөөр явжсан шүү дээ. Оторт явжсан. Хон чинь Монгол хэлтэй сургууль тарахаар үлийн хүн гараг бол гэртээ харна гэхэд бол би гаргын сүлжэр гэртээ хард ирэхгүй шүү дээ. Тэндүү хол сургууль үлийн амралт болохоор зуны амралт юм уу үлийн амралт болохоор сая гэртээ хардаг байсан шүү дээ. Хол морин шаргатай хөлн байрын хах хэрэг хүдэнд одоо 4-5 цаг морин шарган дээр суугаад нэг өдөр өдөрж нэг өдөр өрлөө нэг 10-11 цаг гэтэл гараад тэгээд өдөрийнхөө нар орж явах үеэр гэртээ хөдөг байсан. Тэгсэн аав манай аав бол бараг хамгийн одоо цэцэлж яхаар бол сайхан тэр Монгол гэрээ бол бүжигтэл яа бараг гоё дулаах болгоцоод угтаж аваад яг нараа бүрэг бараг болж яхад нэр гэртээ хүрдэг байсан гэж байгаа. Тэгээд гэртээ хүрээд гэрт оруулаад шаах гутыг гурдаа тайруулаад л хөлийг шууд гал руу ингээд ойрхон болгоод дулаацуулна шүү дээ. Өвөө нөвөө. Өвөө нь гадна байна. Өвөө нь гадна байна аа. Гадна байна. Чи өвөө хайртай юм. Харда. Өвөө харда. Нөхрөө. Дахин PlayStation-ы жир 8 гинэ. Одоо жишээ мэрэгжлийн тийм лямпай шүү дээ. Одоо тэгээд дахин баскет бас жинхэнээр дахин удаа бараг 23 цаг болно. Тий, одоо Шанхай бол манай миний одоо өвлжээ болсон. 8 онд сургууль сурагч боллоо, сурагч боллоо. Одоо болоход хүүхдтэй болцоход хүүхдтэйгээ цуг нүдэлж ирчгээд байна. So her personality similar. Шанхайд бас дэлхийчилсэн одоогчсон хот болохоор олон талаараа бас шинэ сургууль сайхан сайхан соёлын хэрвээ сургууль юм уусыг хүнд мэдүүлж үзүүлнэ шүү дээ. Тэгэхээр бас хэмжээний уран бүтээлч юм уу бас нэг тоглогч найруулагч ороход бас олон талын юм бас хурдан одоо мэдэж аваад л хурдхан хүний нэг дөөшлүүлдэг юм ба гэж бодлоо. 草原，第二个应该是沙漠。朋友是内蒙古的，是吗？他是蒙古族吗？嗯，不是，他是汉族，哦，那你认识蒙古族的朋友吗？不认识。有，我觉得应该有的。按照蒙古人的这种比较粗犷的性格的话，我觉得应该也是比较那种，听起来比较豪爽，或者是这种。想象不到，想象不到。对，想象不到。高大魁梧，然后呢？喝酒吃肉没问题是吧？那个羊肉刷刷刷吃，还有呢？哎呦，喝酒厉害。 Бас бас сайн найрдлаа тийм. Хамгийн гол нь бас яг архин дурлсан биш шүү дээ. Хэдүүлээ хөөрөлдөө найрлдын бас нэг тийм ба одоо жүжигчин найруулагч удирдаач болж явхаараа бас олон хүмүүстэй таарна шүү дээ. Одоо хятад бол ярна Монгол нэн хөөл яг тийш уух юм бол яг манаас одоо уух хэмжээ бол тэдний дийлэхгүй хятад хүний дийлэхгүй шүү дээ. Хятад хүн бол хаш архилаа даастай уун уух дуртай хүмүүс олон. За мэн дамаа өөр тавг дул сайн байж хана уу. Би Цэдэг гэдэг хөлбөмбөр нутагтай жүжигчин, тоглогч, найруулагч бас бас хөдөөнөө бас нэг амралтын нэг бууцтай.